За, сайн байцгаана уу манайхаан, намайг дээр байна. Тэгээд санчилан өнөөдөр би Day in my life хийж байгаа. Тэгээд одоо орой болсон болохоор би жоохон хоолойгоо жоохон чимээгүй бичиж байгаа шүү. Тэгээд одоо ээжтэй хамт сургууль дээр ирээд бэлтгэлдээ орох гээд хувцас арчаад байж байгаа. Өглөө бол мэдээж ойлгомжтой нүүр гараа угаана, орон хураана, тэгээд идэх юм олж идэнэ. Тэгээд гарсан байгаа одоо бэлтгэл рүү орох цаг маань хүрч байна. Тэгээд сониноос байгаа өрөөтэй болсон байгаа. Ээж надад өрөө гаргаж өгсөн. Яг өрөө бүр одоо бүр аймар гоё супер гоё. Одоо хэзээ ч надаа өгсөн. Таазан дээрээ аймар олон постертой юмтай, харан дээрээ ч хүртэл ингээд шкаф дээр хүртэл аймар гоё байгаа. Тэгээ энэ ингээд кармаа авахад юу байгаа. Харуулах шиг хөөрхий. Тэгээ алган гарны кейст байна. Кейстээ би ерөөсөө өгөхгүй байгаа. Яагаад гэдэг мэдэхгүй. Өөрөөс нь бас нөгөө карманд л байгаа. За, тэгээд миний яриа гэл бага гайгүй сонсогдож байгаа байх гэж найдаж байна. Одоо удахгүй бэлтгэл рүү орох цаг болох гээд би одоо явах гэж байна. Бэлтгэлдээ ороо нэг бичлэг рүү юм хийсэн чинь тэр нь ингээд аягүй олигтой болоогүй. Тэгээд нөгөө бичлэгээ санаад устгацсан. Тэгээ хогийн сургаас өөр устгацсан. Тэгэхээр энийг би буруу харуулаад явцсан байсан. Тэгээд янз бүрийн зовлонтой. Тэгээд ер нь бол яг тарах бэлтгэл дуусах гэж жоохон бичлэг хий гэдгийг санаад бичлэг хийсэн болохоор ер нь бол үжээгүй зүгээр ингээд өнгөрсөн. Тэгээд буруу харуулаад тавьсан. Ингээд одоо би за одоо бэлтгэл тарах гэж байгаа. Тийм яриалах шиг. За, бэлтгэлээсээ гараад ирсэн. Тэгээд одоо хувцас солих байх. Солиод нэг юм олж идэх байх гэж бодоод явж байна. Явах гэж байна. Одоо хувцас солино. Энэ одоо юу ч хийж байгаа мэдэхгүй. Өрөөг нь л харуулаад байгаа шиг байна. Өөрийгөө харуулж байна бас сайн. За, манай бичлэг үргэлжилж Одоо бол хувцас солисон. Тэгээд сая нэг кимбап олж идсэн. Кимбап. Тэгээд бас салат хоёр. Би ер нь бол үсээ ингэж цагаан болт молтоор боодоггүй юм. Зөв хойнол нэг боочтой. Тэгэхээр өнөөдөр байсан болт нь энэ хоёр байна. Тэгээд би өөрөөдөө энэ хоёр болтыг би одоо яаж ч авч явсан мэдэхгүй. Тэгээд өнөөдөртөө ингээ бочих гэж бодоод ингээ хоёр хуваагаад боочихсон байгаамаа. Эсвэл 7 8 дугаар ангийн хүүхдүүд юу вэ гэж бодсон. Гэхдээ боодог хүүхдүүд бас байдаг юм шиг байлээ. За, одоо тэгээ олон юм ярьж байна. Тэгээ юу яриад байгаа мэдэхгүй. Би та нарт Аа таазан дээрх зураг бол дараагүй. Өнөөдрийн day in my life маань жоохон юм богинохон болно. Одоо бол би олигтой бичиж чадаагүй болохоор би одоо маргаашнаас дахиад day in my life гэж бодож байгаа. Энэ бол ингээ бэлтгэлтэй өдөр байхгүй юу? Бэлтгэлгүй өдөр бол би автобусанд суугаад явдаг юм аа. Тэр тухайгаа ингээ бичье гэж бодож байгаа. Шкаф нь Одоо ингээл юм ярьж байна би. байгаа. Тэгээ бас саяны хийсэн юмнуудыг л тавтаад энэ дээр хэлээд байгаа шиг байна. Тэгэл хөөрхий ингээл эрхий уруу гаргаал. Одоо тэгээд юу хичээл орох цаг болтол хүлээн. Ямар ч шаардлагагүй хүлээгээл байж хүлээгээл байж хийх юм байхгүй. Тэгээ хүлээж хүлээж байгаа хичээлдээ ордог байгаа. За, хичээлдээ орчихсон. Хичээл эхэлчихсэн явж байгаа энэ манай найз. Би нэг миний хажуу суудаг тэгээд бид хоёр ингээ байр солио хамт суучихсан. Тэгээ би ер нь цагаан цанц дээр тэгтээ өнөөдөр цагаар цанц дээр ирсэн. Тэгээ чанж ийн. Бид хоёр ингэдэгс. Бид хоёр хоёулаа адилхан хоёрын тоонд дуртай. Хоёулаа адилхан цэнхэр өнгөнд дуртай. Хоёулаа адилхан бор арьстай. Хоёулаа адилхан тайран бүстэй. Хоёулаа адилхан юу адилхан өндөртэй, яг адилхан. Яг бодитоор харахад бид хоёр аймар адилхан царайтай. Зүгээр нүүрэн дээрээ л жижигхэн нэг болохоос аймар адилхан царайтай. Нэг хэдэх үлээ ардын нэг ангийн хүүхдүүд бид хоёр аймар адилхан гэдэг. Миний нэр Агаар гэсэн, энэ охины нэр бас Агаар. Тэгээд бид хоёр аймар адилхан гэдэг. Би юмнуудаа хийчээд энэ охиныг хүлээгээд уйдаад сууж байна. Тэгээд угаасаа нэг аймар сүртэй хийх юм байгаагүй. Why we call him brains? Яагаад түүнийг brains гэж нэрлэв? Одоо тэгж л байна. За, энэ миний хайртай тодруулагч би харуулж байна. He is. Багшаараа танил. Clever. He is Аман clever. дотор бас дуу аялзаа. Lazy. Тэгээ одоо хичээлээ хийгээд Lazy bones. За, одоо lazy одоо талж байгаа би талж байгаа. Манай ангийнхан ер нь бол тэг хичээлээ хийгээд байж би арай анги хөгжөөх зорилготой ингээд тийм асуудал хийдэг байхгүй. Яг талж байгаа гэсэн чинь багш ирчихлээ. Би энэ цаг хөгжөөх зорилготой юм байдаг. Тэгээд завсарлагаан дээр бичлэг гэсэн чи би тамиртай байсан болохоор их би тамир 2 цаг ордог гэсэн шүү дээ. Биш 2 цаг ордог байхгүй. 2 цагийнх нь дундуур нь их завсарлага алдаг болохоор бид нар гарч ордоггүй. Тэгээд энэ бичлэг бол одоо хэзээ орох нь бол сайн тодорхойгүй байгаа. Би юм ярьж бичлэг хийхдээ тэгээд хоолойгоо бичээд хийчихье гэж ойлгоо гэж бодоод тэгээ айгүй цогц цогхон хэсэг хэсэг юмнууд хийгдсэн байгаа. Одоо юм ярьж бичээд одоо больчихлоо. Аймар би гайхаж байна. Miserable. Одоо би найзынхаа зурсан зургийг харуулна. Удахгүй байх гэж бодож байна. Тэгээд бид хоёр аймар аялгуу нэг юм ойлгохгүй. Number 5. Би айгүй ойлгохгүй. Тэгээд Noisy гэж байна. За, friendly. Шигдээ ярьцаа залгаж байна. Хөрсөг, Тэгээд одоо тэгээд янз бүрийн яриа л бид ярьж бас олон юм яриа. Дандаа инээгээд хүмүүстэй харьцаж байдаг. Smiler. Чи Smiler. My bestie. Smiler is friendly, тэ? Тэгээд манай найз одоо дуусгаж байна гэдэг. And next one, funny. Funny. Joker ойлгомжтой. Би яг энэ аялгауг байгаа юм шиг хоёртаа нэг борт ямар ч хамаагүй хар болтой. Өө тийм дуртагаа. Тэгээд бас түрүүний ярьсан. Mouse, тэ? Тэр ондоо юм шиг байж байгаа. Бид яг адилхан. His her nickname Тэр харуулах шүү. 30 шүү. Шиг. За. За, тэгэхээр бүгдийг тэмдэглээд авъя. Стринг харж авч байна. Clever, lazy, bossy, miserable гэх тэмдэг нэрүүдээ дэвтэр дээр тэмдэглээд аваарай. Би өнөөдөр биеийн тамиртай өвдөг хөөрсөн. Миний өвдөг хөхөрсөн байна. Аймар болчих. Би өвдөгчөө зүүж л байгаа юм байна. Аймар хөхөрч. Бэлтгэлтэй бол өвдөгчтэй орсон. Йоо харин биеийн тамиртай өвдөгчгүй орсон байхгүй. Биеийн тамир бэлтгэл хоёрын нэг багш ордог. Тэгээ би нэг ганц юм зурж үзүүлээ. Арилдаг үзэгтэй. Юуны төлөө арилдаг үзэгтэй лээ. Miserable is the same Энэ манай найзын тодруулагч өөрөө тодруулагчтай байж найзынхаа юм гэж хэлээ. Тэгээд найзынхаа тодруулагчаар тодруулчаад одоо ингээд дахиад талчгаан гадаж байна. Багш ирж байгаа шиг. Одоо манай найз яг бас явчаа. Сандгүй. Тэгээд бас олон юм ярьж байна. Одоо би тамир орно л гэж байгаа шүү. Тэгээд ингээл одоо тэгэл манай найз буцаж суугаад үрээд ирлээ. Бид хоёр хоёулаа амар хөгжилтэй. Манай найз ч гэсэн аюу хөгжилтэй. Одоо яг зэрэг явъя гэд. Тэгээ мангад чинь хоёр. Одоо ингээд би лав энэ бичлэгийг сүмсэн манай. А энийг манай найз зурсан. Хөөрхөн бас энэ аялгуу ами гэж. Ингээд юм гурван зураг зурсан. Гоё. Тэгээ бид хоёр бол ер нь бол цуг суух дуртай. Би хажууд хүүхдээ жоохон маргалдах гээд байдаг. Гэтэ тэр хүүхэд айгүй гоё бас. За, 12 дээр байгаа тэмдэг нэрүүдээ бичиж авсны дараа 30 дугаар хуудас руугаа оръё. Санаачсан чи багшаараа одоо нэг юм бичмээр гээд бичих юм хайж байна. Одоо юу бичих гэлээ гээд бичих юм байхгүй байсан даа. Bossy. Би бичиж байгаа юм шиг чөчөөлөө. Тэгэхгүй бол багш нар руу гарна. Юу юм юм хог байж. За манайхаа бид хоёр одоо биеийн тамиртаа ороод ирсэн байна. Гэт багш Манай анги биеийн тамир дээр. За бид хоёр одоо Манай багш аймар хөөрхөн Йоо. Аллаа аллаа тэнэ. Тэгээд ингээ бид хэдийг 2 цаг болсон нэг орлохороо. Тэгээ угаасаа 7 хоног Тэгэхээр бараг 30 минут бол Тэгээд ороод 20 минутанд дасгал. Тэгээ 2 цаг орох юм дээр 2 мал тасрал тэгээд хэсэг дээр Тэгээ өнөөдөр тэр ингээд тоглолдог байхгүй бүснээр нь. Тэгээд бид нар ер нь бол тэгээ гоё тоглодог. Тэгээ энэ удаад бол багш нар дасгал хийлгээд шууд нөгөө хөдөлгөөнөө Тэр тэгээд тоглож байгаа над бичлэгээ явж байгаа. Тэгээд одоо харч би хоёрын тоон дуртайгаа хоёрыг авсан. Тэгсэн чинь энэ хоёрыг авъя гэсэн чинь хоёрыг анаа дээр авцаа гээд. Тэгээд энэ 22-ыг авсан аймар. Тэгээд би нэг охиныг дагаад ингэж үсэр тоглолцоод байгаа юм. Тэгээд ингээд зур талчхан талчханагаараа. Би өнөөдөр өвлөгчөө зүүгээгүй. Би мангуудж байна. Ой хатаа. Юу ч хийгээд байгаа мэдэхгүй. Ард бол манай ангийнхан бас юм хийгээл байна. Тэгээд 22. би юу хийх юм мэдэхгүй. Одоо бид хоёр волейбол тоглоод байгаа байхгүй юу? Уул нь бол манай охин волейбол тоглож чаддаг. Биш аялбуу гээд манай найз Энийг аялбуу гэдэг агаар гэсэн нэртэй. Бас бор арьстай. Цэнхэр өнгөнд дуртай. Энийг сурч байгаа гэх юм биш. Буцаад ингээд тоглох эхэлж байгаа. Тэгээд би бас жоохон зааж байгаа. Тэгээд ингээд Тэгээд та нар бүхэн мэдэж байгаа шүү дээ. Би цэнхэр өнгөнд дуртай хоёр. хоёр бичлэгэн дээр тааруулж байгаа жоохон Тэр хоёр яг чиглэн өндөртэй тэгээд яг тоглож чадаагүй. Тэгээд за яах юм бэ бичлэгээ зогсоогоод тоглоё гээд тэгээд бид хоёр ихрүүд гэдэг болсон байгаа. Тэгээд би нэг юм тайлбарлах. Миний хоёр найз идэх юм байна. Дуртай. Одоо би нөгөө хоёрын тоон дуртай. Нааш бичлэгэнд орох уу? Нааш Тэгээд энэ бас хоёрын тоон дуртай. Би одоо яа. Гол номер нэг дуртай. Яа би нэр 0 Тэгээ хоёр тулаан. Манай найз волейбол тоглож чадахгүй байхгүй одоо заа бид нар би зааж байсан. Би волейболын мастер. Хоёул адилхан. Би энэ хоёр зааж байгаа байхгүй энэ хоёр худлаа зааж байгаа. Чи волейболын мастер яа тэрийг бичлэгэн дээр Тэгээд яна би маа би өөр яг дээр хийж юм гаргаж маргаж Энэ худлаа тоглож чадахгүй за би волейболын мастер шүү за. Харин тийм би мастер тий. Тийм штэ. No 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 no. Аа жоохон дураа аваад би ингээд гурвалжилж байгаа болоогоо. Чи хуцаарай. Би тоглосон юм аа. Тэгээд Би ер нь бол ийм хүүхэд биш те. Манай анги хүмүүс аймар аймар харин тэгээд дураа гаргасан. Тэгээд тийшээ гаръя. Тэгээд бол тэгээ дараагаа манай ангийнхан бүгд Тэгээд одоо манай дээ энэ my life манай найз оролцож байгаа тий. Тэгээд гоё. Би ангидаа дуртай. Тэгээд бид хоёр бас За манай юм заалны тэр дээшээ нэг юм гарчаад байдаг байхгүй юу? Миний бүр хоёр удаа гаргасан гээл тоглолтоо энэ аялбуу гэх. Яг ч аялбуу биш л дээ. Энэ охин биш. Бас нэг муу сүлдээ эрэгтэй гаргасан энэ бэлэгтэй яах гээд энэ ингээд зогсож явдаг холдооч гэх. Холдож байгаа. Тэр охин дээрээс шүү ёо их шидсэн байна. Доороос бол байтайхан аваад дээрээс авч. Манай чи нэг Сая хэн мэдэхгүй энэ утасны тийшээ мөнгө аймар ижилээс авсан. Тэгэхээр би Яа, би нэр шидээд бүлээгээд За одоо гой бид хоёр авах. Би танаас дуусгахаа гэсэн болоогүй байна. Тэгээд Би бас утсан дээр ба ихтэй хоёр Энэ яг үнэндээ ихтэй тоглолт юм аа. Гайгүй тоглолттой тий. Энэ аймар нээрч шиг чи. Энээс чааш бол хичээл дээр бол нэг аймар юм хичээгүй угаас хоёр хичээл бол тарсан. Энэ манай найз аягүй сайн тоглолттой байсан. Тэгээд Тэгээд тоглохоо байсан чи жоохон муу. юм яриад тийч Одоо бид хоёр гарна гэж. Яа энэ газар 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 би авч байна. Бол За бичлэгээ дуусгах. Баяртай. Энэ цагийг дуусгах уулзцгаая. Мэдэхгүй. Аймар сонирхолтой. За манайхаа би бичлэг үргэлжлүүлж хоолойгоо байна. бичээд ингээд. Тэгээд сая хичээл тарлаа. Энэ үед бол шал ондоо Манай хичээл ер нь энэ аялгаа гэж. За хичээл тарсан байна. Бичлэг үргэлжилж байна. Ээжийг хүлээж Хичээлээ тараад гэр лүүгээ харьцаана. Хувцас Би гэр лүүгээ солилцсон. та нарт өрөөгөө харуулъя за юу. Миний Юбкээ солилцсон, тий солилцсон байгаа гэж бодож байна. Гоё Хичээл тарсан одоо ээжийн өрөөнд явахаа хүлээж байна. Тэгээд бичлэгээ хийж байгаас жоохон болиод утсаа хойжсон чинь ээж орж ирээд хамт явъя гэдгсэн. За манайхаан бичлэг үргэлжилж байна. Би одоо бол аймар баяртай. Орж ирээд яриад шиг байна. Залгуур цэвэрлэж байгаа хувцас солилцсон өрөө гаргаж байна. Орж ирсэн. За баяртай гэдэг. За одоо би ингээ гэртээ ирсэн байгаа. Аймар Би аюу баяртай байгаа. Манай аав манай ёлкийг зассан байсан. Миний өрөө ингээд хөөрхөн өрөөгөө та нарт аятайханаар харуулчих гал хичээгээд байгаа. Тэгээ та нарт харуулж чадах юм те. Аягүй гоё зузаан мод Энэ хар байгаа.. Та нар энэ шкаф Энэ яваад ийм штэ. Энэ ингээ хаалга. Тэгээд энэ гадна талаас нь ингээ аав ээж хоёр том өрөөнөөс харъя гэж байна. Энэ ингээд хана за юу. Тэгээ ингээ шкаф шиг харагдаад гэхдээ биш. Энэ аймар зүг заа бат бурхан. Тэгээ ийшээ ингээ энэ хаалгаар Байж байгаарай, би энд юм хийж байна. Тайлбарлаад байгаа шиг байна. За энэгээр ингээд орж байгааг нь харуулъя. Ороод дотроо гоё цэнхэр овоотой ингээ цэнхэр ортой. Тэгээ энд ингээд юу наачихсан байгаа зү. Тэгээ энийг ингээ байга ингээ ханаа битүүлээд таазаа битүүлээд наана гэж хэлж байгаа юм. Одоо тэрийг амархан харуулах гээд энэ ингээ миний өрөө гээд харуулж байгаа. Би өөрөө чимэглэсэн. Одоо постэр чинь юмнуудаа энэ таазан дээр дотор талаас бол яг аймар гоё харагддаг. Одоо тэгээд тааз хана хоёр дээр юм наад дээр гიშгэж байгаа төгс харагдсан за юу, би та нарт харуулнаа. Одоо жоохон байж байгаа. Тэгээ одоо би ингээд хувцас солиод эрэг хувцас өмсөөд тэгээд Тэгээд ээж хоёр нь яана. өөрөө гараад Нэг жантайгаа мэднэ гээд хэлж байгаа шиг байна. Тэгээд энэ чи капибара ингээ миний ёолк гоё. Тэр шкаф ингээ гурван юм хаалгатай шкаф байсан чинь аав ингээ нэг талыг тайраад хоёр хаалгатай болгочихсон. Тэгээд одоо зөвхөн миний юм гулгамж паспортыг нь аваад барьж байгаарай. Ээж хоёр жоохон хувцас хийвэл энэ өөр багтахгүй гэсэн үг. Ингээ орон дээр ингээ суугаад ингээ хэвтээд тэр зурагт байгаа тэр зурагтыг ингээ наашаа татангуутаа ингээд үзчихэж болно. Тэр зурагтыг ингээд 360 хөдөлдөг байхгүй. Ингээ постэрийг нь уул амархандаа харуулах гээд авчирсан чинь ёлкны гэрэл тусаад дэлгэцтэй харагдахгүй байсан болохоор би 0 рүү ороод харуулах гэж байна. 0 рүү эхлээд харуулах гэж үзсэн одоо. Харанхуй өрөөнд нь ороод ирсэн маань. Энэ уул нь харагдаад байгаа юм байна л даа. Паспорт. Ёлкны гэрлийн унтраа гэсэн айх айх гээд. Би ингээ нээлт ороод ирж байгаа. Хавар. Бүр аймар гоё паспорт. Чи ингээ паспорт байгаа зү. Нэр авахгүй ингээд паспорт яг одоо бол бүр аймар гоё паспорт. Та нар харах юм бол зүгээр төгсөж чаашаа. Ингээд хананууд дээрээ дүүрэн тэгээ таазан дээрээ дүүрэн тэгээ од сар мар солир молир хүртэл байдаг. Тэгээ бүр аймар таазан дээр наачаад та нар. За ингээд наасан байна. Наасан чинь нэг иймэрхүү харагдаж байна. Энэ бодит дээр бүр гал харагдаж байгаа. Тхөө гэхдээ ингээд бичлэгэн дээр юус гарч өгөхгүй. Тэгээд яриа гэж нэг зарим нь харуулсан. 0.5 дээр давхар элэгтэй харагдахгүй байсан. Тэгээд энэ сар нь бүр аймар гоё байсан. Тэгээ яг бодитоор харангуут энэ дээр ингээд өөр өөр өнгөөр боосурдаад байгаа байхгүй юу? Шар мар өнгөөр боосурдаж мосурдаад. Тэгээд зөвхөн ногоон биш. Тэгээд аймар гоё цэнхэр мэнхэр өнгөөр боосурдаж байгаа. Одоо ингээ хэдэн зурагнууд харуулж байна. Бичлэгээ тавьж байна гэхэд энэ харж байна. Тэгээд харагдах учрыг нь олохгүй л хичээгээл байх шиг байна хөөрхий. Энэ сар нь бол аягүй гоё тод харагдаж байна. Тэр шар харагдаж байгаа. Тэгээд ингээл таазан дээрх жоохон хол болохоор элэгтэй харагдахгүй л. Гэхдээ яг бид тэр харах юм бол бүр одоо бүр харж байхад аймар гоё юм. Одоо тэгээд бид нар ч гэжтэй би ингээд аймар гоё өрөөнд хэвтэж байгаа байхгүй юу. Одоо ингээ энэ үрээд би хэдэн энэ my life удахгүй өндөрлөж байна. Одоо нэг хэдэн зургнууд явах байх. Энэ харж байна уу? Аймар ихийг наасан байхгүй бид нар тэгээ элэгтэй харагдахгүй байгаа. Тэгээд одоо нүгэн дээр нь бас дундуугаар наасан гээд энэ таазан дээрх нь. Тэгээ энэ шкафн дээр бас арай өөр материалтай наасан. Тэгээд эднэр бас юм солиод юм юмтай аймар гоё сар мартай. Сар нь аймар гоё босордож байгаа шин. Тэгээд ингэж хийж харуулахгүй бол бусд нь ерөөсөө харагдахгүй байгаад байсан юм. Бол нь бол одоо харахад бол аймар гоё босордож байгаа байхгүй. Тэгээд ингээд би одоо ингээд унтах чинь энэ үрээд ингээд би бичлэг бол өндөрлөнө. Тэгээд бичлэг өндөрлөхдөө та нарт хэлдэг үгсээ хэлнэ. Гэхдээ арай болоогүй. Одоо та нарт нэг хэдэн зураг харуулах гэдэг шиг байна би. За эдрийг харуулж байна. Босорж байгааг нь харуулах гал хөөрхий ядаж байна. Тэгэхдээ зүгээрээ бусд нь босорж байхад л шүү. Шкафн дээрх бол арай гоё босорчлаа. Энэ талынх нөгөө нь ингээд олигтой халахлахгүй урдаас балконоос гэрэл тусаад байгаа болохоор юм шиг билээ. Таазан дээрх. Энэ ханан дээр хуллааж байна, хуллааж байна. За энд зургууд харуулж байна. Дарсан зургуудаа. За энэ миний хамгийн анхны чимэглэл. Тэгээд энэ ингээд тааз, энэ ингээд хан, одоогийн хан, тэгээд л энэ дахиад хан, ингээд эднэр ингээд бүгд босордож байгаа гэх одоо гоё энэ за энэ өрөөд ингээд миний бичлэг өндөрлөө. Үзсэнд баярлалаа. Баяртай. Sub дараад like.